шахаа. Аа. Би бас тэнжиг өргөж үзье дээ хөө. Миний дуу ах юм уу та? Таадаг юм бол өргөлдөө. За. Чү. Чү. Гүтэр аюу. Уайс. За. Шахаа. Та ийм чадалтай юм чинь барилгыг бүгдийн дийлэх байх та. Тэглэх байх да. Ах нь бүгдийн дийлэн. Тэгвэл та аавч гэсэн дийлж чадах уу? За та. Миний хүүхдүүд орж цайгаа ууцгаа. Түгшээ. Миний хүү өнөөдөр автогоо хамт уул руу явж мод хийн шүү. Цайгаа дүрхэн шиг уучих. Эртэн хөдлөе. Аваа. Би хамт явъя гэх үү? Гүй чи ганц тайрц өргөж дөнгөх юм уу? Миний хүү өнөөдөр тургаа хариулах ээжтэй шүү дээ. Ээжээ, Салман ах явга л дээ. Би аава хоёртай хамт модонд явмаар байна. Би өнөөдөр таргунд явна уу? Тэгээд ч тургаа хариулна гэдэг чинь жаахан хөвгтэй ээж шүү дээ. Тэгвэл Салман ахаа, би тантай хамт таргунд явъя. Чи нун татж дөнгөх юм уу? Сүхээ, миний хүү өнөөдөр хурганда яв. Ах нар шигээ том болохоро модонд явж ан хийгээрэй. Харин миний хүү гэрээсээ хамаагүй хол битгий яваарай. Ээж хэлж байгааг сонсгоо чи. Оо. Эй. Оо. Эрэ тави. Бахор, бахор. Хан маань бичээрээс ирчихсэн байх чинь ингэж төрүүлж ирэх ёсгүй дээ. Хүн маань хайцсан юм бол ямар нэг муу юм болоогүй байгаа та. Бэж. Мун бай наваа сүхээ ирж явна. Ашгүй дээ. Хүү минь зүгээр байна. Гэхдээ нэг том юм тэрчихсэн байх чинь чи нүндрэг ханаас олоод ирв? Би олоогүй. Манай банхар олсын. Дээр тэнд жалганд хевтж байна лээ. Эхин яасан болтой. Төрөөд удаагүй амтан байх чинь. Эхийн лав чон байрснаас гарцаагүй. Харин энэ унаг яаж амьдгарсан юм бол та хөөрхи. Иви хөөрхи. Нялхаар амт юм. Thank you.
хөрөмж өгнө. Яах вэ? Миний хөрөмж дээр. Эви, эви, миний мөхөө сүйд болох шахлаа шүү. Харин тий. Би цагаан мороороо шөгшүүлээд ааж уух явж исэн чинь гинт бутны цаанаас хитэн чон гарч иж дайраад тэгсэн чинь цагаан морины минь аимшигтай тогширч нөгөө чоннуудыг үшгэлж зарим нь тангарсан. Тэглээр нь би ч гэсэн ташуураараа тэднийг ороолгож гарсан. Миний дүү одоо дэр хүн болж байна да. Сүхэ мань айгаад уйлж хаяу та. Дүүгээ яах гэж тэгж байд хин дэ. Үй, би уйлаагүй. Энэ чинь нулимс биш. Зүгээр л салхинд нүднээс гарч ирсэн. Аваа цагаан морины тэр чоннуудыг хараад их тошгирсан. Тэдний лав ээжийн идсэн чоннууд байхаа. Эхийн барьсан амьтдыг мартаагүй л байж тээ. Цагаан морины л мөх хүүгийн минь амийг даварлаа да. Аргагүй шандастай хурдан хөлөг юм да. Аваа, ийм хурдан хүлэгтэй хэрэг юу влээ? Наадам цойх юм биш үү? Удахгүй наадам болно шүү дээ. Харин тийм ээ. Миний хүүгийн цагаан морьч юм дуулах хүлэг байна да. Тэгвэл аваа, миний сум цэцэн байгаа. Төвш агч бөөм барилт хорхоо. Ерөөсөө бид гур очоод хамаг дүрүг нь аваад ирэх үү? Ухаас эрэлсэн бодлого л бодол. Миний хүүхдүүд тэгэж чадах уу? Чадна аваа. Чадах байхаа.